За эрхэм үзэгчдээ монголчуудаа монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдтэй сумдаа сайхан амьдрыг нэвтрүүлгээ Төв аймгийн Өндөр Ширээт сумаас бэлтгүүр гэж байгаа. За Өндөр Ширээт сумын засгийн орлогч Зол Жаргалтай уулзж байна. Танд өдрийн мэнд төргий. Танаа энэ сайхан сум орнуутыг хэдэн онд байгуулагдсан, одоо хэрхэн яаж хөгжиж байгаа талаар танилцуулна уу? Сайн байна уу, баярлалаа. Энэ өдрийн мэнд төргий. За манай сум 1924 онд Богтхан уулын аймгийн Хүнцэл Завчил уулын хошуунаас байгуулагдсан өдгөө 95 жилийн түүхийг бүтээж байгаа юм сум байна. Сум маань Баянтай бол хайрхан Уянг Сант гэсэн дөрвөн багтай. Сумд 692 өрхийн 2098 хүн амьдарч байна. За сум маань мал аж ахуй зөвхөлдөг 245,000 толгой малтай. За 2071 метр квадрат газар нутгтай. Ихэнх нь бичээрийн мал аж ахуй зөвхөлдөг. За тал хээрийн бүстэй хамаардаг. А хуурай дүү сэрүүн уур амьсгалтай. За жижиг дунд үйлдвэр болон газар тариалан сүүлийн жилүүдэд эрчимтэй өвчж байгаа мал аж ахуй хажуугаар. За одоогоор бол 2-3,000 га газар тариалангийн талбай бий. За энэ дээр бол мөхийн талх боож байгаа агра болон бусад тариаланчд маань ногоон тижэл будаа тарих зэрэг тариалт эрхэлж байгаа хүмүүсийн ногоог нь тарьдаг. За манай сумаас улсын авраг малчин тариаланч хадланч 11, улсын сайн малчин 3, салбарт Монгол улсын гавьяач жүжигч 12 төрсөн байдаг. Тэгээд үүгээрээ бол манай сумынхан бас бахархаж явдаг. Манай суманд төсвийн 5 байгууллага нийт 98 төрлийн албаа агч төрийн үйлчлэгийг ард иргэдэд хүргэж ажиллаж байна. За 98 төрлийн албаа агчаас 80 орчим хувь нь залуучууд байдаг. 2015 онд манай сум төвлөрсөн хаалтанд холбогдсон байгаа. За манай сумаас 27 км зайд баруун хөсийн чиглэлийн хатуучлалтай автозам дайран өнгөрдөг. Сүүлийн жилүүдэд сум орон нутгт орон нутгийн хөгжлийн сан болон бусад уулс аймаг сумын хөрөнгө оруулалт болон аж ахуйн нэгж байгууллагын нийгмийн хариуцлагын гэрээгээр бүтээн байгуулалт бол хийгдэж байгаа. За томоохон бүтээн байгуулалтын ажлаас дурдвал 2019 онд 100 хүүхдийн ортой 1.3 тэрбум төгрөгийн өртөгтэй сургуулийн татвар байр баригдахаар барилгын ажил эхэлсэн байгаа. Одоо 19 онд ашиглалтанд орно. За тэгэхээр манай нэвтрүүлгийн зорилго маань өөрөө сумдаа сайхан амьдрыг уриалж байгаа тийм ээ. Өнөөдөр монголчууд хүн амын хийх хувийн одоо дандаа хоц суурин газар руу одоо орчихсон. За сум орнуудыг ерөөхдөө бас нэг цөөхөн хүн амтай нэг иймэрхүү гажуутсан одоо цаг үед бид нар амьдраад байна шүү дээ. Тэгэхээр яавал монгол залуучууд маань өвөгдөөцхөн нутаг, аав ээжийнхээ нутаг, төрж өссөн нутагтаа ажиллаа эрхэлж тийм ээ, ажилтаа орлоготой сайхан амьдрах боломж бүрдэх вэ? Та бас одоо залуу хүний хувьд бас сайхан сум орон нутгаа гээд одоо сумдаа бас орлогч даргын албыг хашаад ингээд явж дээ тийм ээ. Бас ер нь төр засгийн зугаас ч тийм үе ямархуу одоо бодлого шийдвэр барьж ажиллах юм бол сумын хүн ам хэсэх вэ? Сумдаа яавал сайхан амьдрах вэ? За миний бодлоор бол хөгжил бол биднээс өөрснөөс мань эхэлнэ гэж боддог. За сум орон нутгад бол сайхан амьдрах боломж л зөндөө байгаа гэж хардаг. Бид өөрснөө сэтгээд өөрснөө хөдөлмөрлөөд хөдөлмөрч байх юм бол сум орон нутга гэсэн сэтгэлтэй байвал ер нь бол хамгийн түрүүнд сум орон нутг битгээл улс орн маань ер нь хөгжиндөө л гэж боддог та. Төв аймгийн Өндөр Ширээт сум мэдээж хэрэг Төв аймгийнхаа 27 сумаас бас өөр нэгэн онцлог байгаа шүү дээ. Одоо байгаль цаг өөрийн одоо эрхэлж байгаа мал ячих уу. Үүн дээр тулгуурлаад одоо жишээлбэл Төв аймгийн Өндөр Ширээ суман дээр ямар жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх боломжтой вэ? Арьс ширч гэдэг юм уу, ноос ноолуурч гэдэг юм уу, утас даавуу хийдэг ч гэдэг юм уу, тоног төхөөрөмжийг оруулж ирээд яаж хийх боломжтой вэ? Одоо юу гэдэг нь төв хийд нь бол дэргэд байна шүү дээ. Зарим малчд бол төв хийдээ хаяад байна. Үн үрдэг юм чинь ингээд. А зарим нь болохоор одоо тэгэл тэр их хөдөлмөрөө хямдхан ингээд чейндж үүддэг өгч шинэ. Нэг иймэрхүү байдалтай л багш шүү дээ. Малын бэлчээрийн мал аж ахуй зөвхөлж байгаа сум учраас сүү цагаатай боловсруулах. За одоо олон улсын жишг стандартт нийцсэн сүү цагаатай бүтээгдэхүүн үйлдвэрлэж бусад улсууд руу гаргах
ер улсын түвшинд тийм бодлого байржлаа л да. Манай сумын хувьд ч гэсэн одоо тийм үйлчлэгийг илүү хөгжүүлвэл бас үр дүнтэй гэж боддог. Манай сум бол арьс ширний цехтэй, жижиг цехтэй. Үүнийг бас хөгжүүлж тэлэх бодлого барьж байгаа. Ажлын байрыг нэмэгдүүлэх. Ажлын байрыг нэмэгдүүлэх. Ажлын байрыг томсгох, ажилчдын тоог нэмэгдүүлэх, хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм бодлого барьж ажиллаж байгаа. За тэгээд малын түүхийд юуны хувьд бол одоо суман тэлтгүү улсын хэмжээнд бас тулгымсан асуудал бол чавраад байна л да. Одоо нэхий арьс ширнээс ахуулаад ерөөхдөө хятад улсаас хараат болчихдаг. За тэгэхээр арьс шир боловсруулах үйлдвэр за дээр нь сүү цагаа идэ гэ дэлхийн жишгнээс стандартын дагуул боловсруулж бүтээгдэхүүн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх шаардлагатай. Шаардлагатай тий. Тэгэхээр юу гэдэг ингээд миний хувьд одоо 10 гаруй аймаг за 200-аас сумаар тойрлоо. Олон сумын удирдлагуудтай уулзлаа, ард иргэдтэй уулзлаа. Ард иргэд одоо удирдлагуудаас бол ийм санал гарч ирдэг. Бид нар ингээд төсвийн одоо мөнгөөр тий юм хийхээр тэр нь одоо хаанаач хүрдэг вэ? Одоо ингээд нэг сургууль цэцэрлэгийн өргөтгөлч гэдэг юм ингээд зөте бөө юм ба хөөцөлдөж ижил бараг л хэдэн жил дамжиж ил тэр нь битдэг тий. За тэгэл нэг сумд нэг юм хийхээр заавал тендерээр ороод нөгөөх нь нэг аж ахуйн нэг компани орж ирэл хамгийн хэм төсөр материалаар хийгээл ашиг авах явцдаг. Тэгээд суманд нөгөө үлдсэн юм нь нэг утахгүйгээр баг хог болоод үлддэг гэсэн ийм зүйлийг бол яг хөрсөн дээр амдирж байгаа хүмүүс маш ихэр ярьж байна. Эсвэргээрээ бид нар аж ахуйн аргаар тийм ээ одоо хашаа хайс одоо ойр зүрийн юмөө бид нар хийхэд маш бага зардалар маш бат бөх чанартай хийгээд хариуцлага тооцлоо гэхэд нөгөө хүмүүс сумын дэргэд байгаа учраас бид нар хариуцлага тооцч чаддаг. Бас энэ минийг харгалзаж үзээч ээ гэж удаа их санал тавьдаг юм байна. Дээрээс нь бид нар заавал төр засаг гэж зовоомооргүй байна. Төр засаг угаасаа хүчнөөл олон бас асуудлууд байгаа штэ. А нөгөө нутгийн өөрөө өдөртөх бас гэдэг шиг одоо сум сумд нь одоо ирхчлөөг нь өмөр байна. Сум сум одоо дэргэдээ мал аж ахуй байна, газар тариалан байна, түүхийд нь байна. Тэр нь үнгүүдж яхаар сумд нь боломж олгоё. Усаас нь одоо жижиг дунд үйлдвэрлэлийн тонод хөөмжөр хангадаг. Дээрээс нь одоо хөнгөлтөө зээлийг оруулдаг гэдэг юм уу. Сум болгонд иргэдэд нэг одоо ажхуйтай болмоор нь хуучнаар бол нэгдл нийгэм гэдэг шиг орчин цагийнхаар бол одоо төрийн өмчт улсын үйлдвэрийн газар гэдэг шиг. Гэхдээ энэ бол жоохон дими юм байгаа. Төр аль болохоор л өмчгүй байвал их зохистой. Болж өгвөл одоо олон нийтэд ингээд хүртээмжтэй байх үдгээр утгаараа хувьцаат компани байвал илүү зохимжтой гэсэн санаа илэрхийлээд байгаа. Энэ нь юу гэхээр сумын малчид, сумны төвдөр амьдарч байгаа иргэд, ажилтай ажилгүй иргэд маань бүгдээрээ энэ одоо ажхуй нэгжтэй өөрсдийнхөө төвхийдийг нийлүүлдэг, өөрснөө үйлдвэрлэлд нь гар бие оролцдог, өөрснөө хяндаг, өөрснөө эцсийн бүтээгдэхүүн болгодог. Энийг нь зөвхөн төр засаг зохицуулт юм. Хайш нааш нь борлуулах, дотоодын зах зээл гадагш зах зээл рүү яаж борлуулах вэ? Нэг ийм хүм маягаар сум болгох нэг ажхуйтай болмоор байна. Тэгвэл бид нэр ашгаасаа иргэдтэй хувь хүртээ чи зарим ашгаа нь бид нар суманда тийм ээ төрийн мөнгийг төрөөс юм харалгүйгээр бид нар сумынхаа ажхуй аргаар өөрснөө энэ ажхуй нэгжээсээ боссон хөрөнгөөр сумаа гоё гэрэлтэй болгоё, саац зэрлэг илүү тутуу одоо юу гэдэг юм тийм ээ талбай за тэгэл явгууны зам маам гэд бүгдийг бид нар хангалттай гоё хийж чадна гэд ийм байр суурийг илэрхийлээд байгаа байхгүй. Тэгэхээр болж өгвөл төр засгаас тийм ээ 330 суманд нь бүр ирхчлөөг нь олгоод хуульчлаа тийм та нар бүгдээ орон нутгийнхаа иргэдийг оролцуулсан ийм нутгийнхаа одоо онцлог тохируулсан энэ төв хийдэд түшиглээд ийм юм үйлдвэрлэлийг байгууллаа. Усаас одоо бүх юмнэр болцоор хангаж өгдөг. Ингээ 330 суманд 330 хувьцаат компани бий болё. Сумын бүх иргэдийг оролцуулсан. Ингээд ирэх юм бол сум гоё болно гэд айгүй олон хүмүүс ярих юм. Тэгээ та бол одоо залуун бас маш олон өнцгөөс нь яавал сумаа гоё болгочих вэ? Ингээд баах маш их ирэл хайгуул бас хийж л байгаа шүү дээ. Тэгэхээр ийм одоо гаргалгаа байж болох уу? Зүйл дээ байж болно. Тэгтээ маш өргөн цар хүрээтэй асуудал учраас. Нилийн судалгаа шинжилгээ асуудал яригдах бах. А тэгтээ саяны ярьсан дээр нэг хэлбэр бол суман дээр бол хошоо гэдэг нэг юм байгуулагдчихаа. Яг энэ хэлбэрээр ажиллаад байгаа л да. Хошоо бол малчтын бүлэг хошоо хэлбэрээр үүсээд тэгээд малчтын төвхийдээ дамжуулж өгч ийн аа мөн малчтыг оролцуулаад өөрснөө төвхийдээ боловсруулах оролцох өөрснөө баялаг бүтээх ийм асуудалд нэлээд уриалж ажиллаж байгаа л да. Тэгэхээр энэ хувьцаат компани гэдэг
бол одоо бол манай сум дээр хоршоо хэлбэрээр хэрэгжиж байгаа. Яг энэний л нэг хэлбэр гэсэн. Тэр хоршоо гэдэг юм бас хэрэгжиж нилээ хэсэг хугацаа өнгөрчлөө шүү дээ. Тэгээд бас актер дөрөвтэй бас сумын амьдралыг өөрчлөхгүй байна. Сумд актер ажлын байрыг бий болгож чадахгүй байна. Сумын иргэдийг нэмэгдүүлж чадахгүй байна. Энэ бол зөвхөн хэсэг бүлэг одоо цөөхөн үнд бол ашигтай байгаа. Мэдээж хэрэг одоо юу гэдэг юм. Энд чинь нэг үстэ багалчин чиглэл байхгүй. Тэгэхээр энийг арай өөр хэлбэрт нь оруулъя. Олон хүн өөр ашигтай байдаг тийм ээ. Олон хүн оролцдог. Хуучин нэгдл нийгмийн үед одоо яаж хүсч хүчээ хамсарч хүмүүс бүтээн байгуулалт хийдэг байлаа да. Одоо ч юм болохоор ингээд ерөөсөө дандаа хар амиа бодсон. Тэгээд ингээд нэгтгэж нийлүүлээ хоршоо бүлэг болгоод явуул ихээр тэр нь зөвхөн нэг одоо арьс ноосоо тушаадаг одоо тийм гишүүний орон тоол байгаа болохоос яг тэр хүн бол юу гэдгийг өөрт нь хувь шиг ирдэг, өөрт нь актер одоо яаж юм байхгүй шүү дээ. Бас л яг л тэгэхээр энийг арай өөр маягаар яг ингээд сум болгонд иргэдэд ажихуйтай. За сумын иргэдийн төлөөчдийн хурланд гэх юм уу. А нийгмийн төвд ард иргэд нь өөртөө хянаж идэг. Дандаа нутгийн иргэдийн оролцоотой. Энэ хоршоо бүлгийг ерөөс томруулмаар байгаа хгүй. Томрохгүй бол ингээд хэсэг хэсэг бүлэг. За нэг сум дээр очлоо. 2-3 хоршоо байна. Хоорондоо өрсөлдөн. Зарим нь нэгнээсээ арай өөр маягаар тий. Ингээд бас нэг юм хор найруулсан ийм л юм болохгүй бол харагдаад байгаа хгүй юу. Яг үнэхээр бодит амьдрал. Тэгэхээр энийг арай томоор харъя, арай том ажлын байрыг бий болгоё. Одоо бол хоршоо бол зөвхөн түүхий эдэг зүгээр ноосоо цуглуулж авдаг, тэгээд дараагийн шатл руу авчдаг, яг change шиг байгаа байхгүй. Ийм баймаар гоо. Энийг бол бүр үйлдвэрлэл баялаг бүтээл л та. Бид тэр эсхийгээ хий, ширдгээ хий, эсхий гутлаач хий, өөр юу гэдэг юм. Арь ширээ сайхан боловсруулъя. Янз бүрийн химийн одоо юугаар биш, арай өөр технологи. Одоо технологи хөгжсөн шүү дээ. Гоё арьс илддэг гоё гоё машинууд нэг 10 дахин сая төгрөгөөр байна шүү дээ. Тэр хэд хэдийг авчирад өдөрт гихнээ олон арьс илдээл гаргаад ирч болно шүү дээ. Яагаад ийм хийхгүй юм? Бас л хүмүүсийн цэвэр ухамсартай ажил хөдөлмөртэй холбоотой асуудал гэж би бодож байна. За, дээрэс нь юу нэг хуучин социализмын үед бол төлөлгөө өгөөл одоо тэгж биелэхтэй, ингэж биелэхтэй диктатортой байсан тийм. Одоо бол ардчлал гэж гарч ирээд бид нар чинь ардчлалсан нэгэн амьдарч байгаа. Хүнээр юу хэлэхээ заалахгүй, юу хэлэхээ заалахгүй болчиход байгаа. Тэгэхээр хуучны тэр диктатурын дэглэм бас одоо хэрэгтэй байгаа байхгүй юу? Одоо энд хэрэгтэй байгаа. За, сумд 330 сумд хувьцаанд ковцад компани байгуулаад бид нар баялгаа бүтээ тэр танд хөрөмжийн өгчхөө боломжийн бүрдүүлээд өгчхөө гэвэл бид нар эргээд хариуцлагатай байх учраас диктатуртай шат шатнаа диктатуртай ажилламаар байна. Тэгвэл болохгүй юм байна. Диктатур гэдэг чинь хууль гэхгүй юу? Хуулиар тэр бүх хууль яаж замхарч байгааг бол хууль бол хаа очиж яаж замхарч байгааг бол хууль бол дундаас доод төвчний арга хэмжээл баг үйлчилж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг яг хуулиар тэг заасан, хуулиар ингэ заасан зэхгүй бол хуулиар тийм арга хэмжээ авах нэг арга хэмжээ авах гэдэг. Бас жоон ажил явахгүй. Тэгэхээр одоо бид нар хөгжлийг бол өндөр байшин барьлаа, гоё машин, гоё брэнд зовцоор төсөөлөд байналаа. Энэ бол биш байхгүй. Би бол хөгжлийг бол одоо хүний хөгжүүлэх цаг нэгчээд байгаа. Хүн ухамсар, эх орон сэтгэхүй, илгийн садна, хайрлах, энерг сэтгэхүй, хар амиа хичих энэ зан чанаруудыг одоо бидний хойч ирээдүй болж байгаа үр хүмүүсээсээ бид нар хүмүүжүүлээд эхлэх байхгүй. Бид нар бол яг ингээд янз бүрийн туршилтаар ингээд орж гарсаар бол өнөөдрийн зэрэгт ингээд явж байна. Тийм хөгжил гэж яриад. Гэхдээ бид нар бол одоо хөгжил гэж ярихтаа одоо хэн нэгэн тэндээс гараад нэг том байшин барилга бариад өгчүүл. Эсвэл нэг үйлдвэр байгуулад өгчүүл. Нэг томоохон бүтээн байгуулалт хийгээд өгчүүл хөгжил болно гэж ойлгоод байх шиг байгаа юм. Миний бодлоор болохоор бид нар өөрснөө сэтгүүгээ бодож байгаа юм аа өөрчилчихэж эрэг хандлагатай зөв төлөвшөлттэй байж ийж хөгжил ярина уу гэхээс биш баахан одоо буруу одоо юу гэдэг нь те бүхэл юмыг буруу талаас нь хараад энэ ч болохгүй тэр ч болохгүй гэж яваад нэг хүн ирээд нэг том сайхан байшин бариад үйлдвэрлэл байгуулах төгслөө энэ үйлдвэрт ажиллах хүн олдохгүй болохгүй бүтггүй гэж ярьдаг хүн тэнд амьдарч байгаа юм бол тэр бол одоо хөгжил болохгүй л дээ. Тэгэхээр миний одоо залуу хүний хувьд одоо энд сумдаа ажиллаж амьдарч байгааг яаж бид нэр хөгжих вэ? Боддог. Яаж бодож яана гэдэг. Одоо ерөнхийдөө бол хөвчлэн залууччаад байна. Манай сум ч гэсэн залууччаад байна. Төрийн албаагчд манд 80 орчим хүн залуу хүмүүс байна. Тэгэхээр зэрэг
бид өөрсдөө сэтгүүгөө өөрчлөлт хандлагаа өөрчлөн тэгжээ сум орнотгоо хөгжүүлэх юм аа. Хөгжүүлэх юм байна л гэсэн бодол төрөөд шүү дээ. Одоо тэгээд янз бүрийн аж ахуй нэгж байгуулах, компани байгуулах, баялаг бүтээх гэдэрч гэдэг бол бидний зөвхөн яг цэвэр хандлага хөдөлмөрч байх асуудал байна. Сум орнотгоо. За, хувь хүмүүс бол одоо орнот иргэд хандлага өөрчлөх ёстой юм байна. Дээрээс нь мэдээж хэрэг төр засгийн одоо бодлого зохицуулт чухал байхгүй. А бид нар энэ 20 хэдэн жилийн хугацаанд за яг босон болгоо хууль гарлаа, бодлогууд гаргалаа. Яг өнөөдрийн эцсийн үр дүнг харалтаа хөр бодит амьдралд хөрсөн дэр яг 90 жил болсон сум нөхөн ойлтойгоо л амьдарч шít. Бид нар одоо ямар цунд амьдраад байгаа вэ? Энэ асуудлыг доор нь өөрчлөлмөр байгаа байхгүй. Зөв голдрилт нь оруулахын тулд зөв бодлого яг хөрсөндөө наалцсан хуйлуудыг гаргах хэрэгтэй байхгүй. Шууд Англи Америкийн хуйлуудыг монголчд авчирч болохгүй шүү дээ. Судалгаатаагаар эрдэмт мэрэгд тийхээ тий судалгаатаагаар энэ ажлууд хийх хэрэгтэй байхгүй салбар салбарт нь гэж бодох юм да. Зөв би бас тэгж бодож байна. Тэгээд дээгүүрээ манай төр засгийн одоо 4 жил болоод солигдоод байдаг. Ер нь бол бас энд ажиллаж байгаагийн хувьд хууль журам гаргадаг, эргээд нөгөөдх нь замхардаг. Тэгээд 4 жилийн хугацаанд нэг засаг бодлогоо барьж явж итэл солигддог. Тэгэл би нэгэ элдвээр хилж ичилж унгааж ховийн ашиг сонирхлоо дээгүрд усын ашиг сонирхлоо дээгүр тавьдаг. Тийм байдал ер нь бол одоо бол нилээ дээцэгтэй хурж ард түмний бухимдал ч бас нилээ болчлаа. Тэгэхээр зэрэг төр маань одоо иргэдийнхаа өмнө нилээ нэр хүндэг болчиход байна. Энэ байдлаас болоо сум орнот ч гэсэн хэцүү байдал үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр төр засаг минь доктортой, төмө олон минь амглан. Тэгээд сум орнотгаа гэсэн чин сэтгэлтэй залуучуудаар дүүрэн. Тийм байж ээж л ер нь сум хөгжиж уус хөгжим тийм ээ. Яг үнэ. Сум хөгжиж уус хөгжих учраас бид нар энэ 2071 метр квадрат километр квадрат газар нутагтаа бас сайтайхан сайхан зөв сэтгэлтэй одоо бусдыг гэсэн сэтгэлтэй сэтгэлээр л хандал хөгжлийн төлөө хүмүүсийн тархинд гэрэл атсан байхад сум орн нутаг бол айнда хөгжөөд ирэх юм байна л гэж бодож байгаа. За. За тэр дээдх тэр их хурлын гişүүд төр засгаас баримтлаж байгаа бодлого мэдээж төвхтэй төвхтэй байна. Гэхдээ одоо тэрийг буруутгаад суулгуугаар одоо эндээсээ өөрчлөлтийг өөрсдөөс эхлэе. Өөрчлөлтөө өөрсдөөс эхлэе. Тэгээд залуучууд ингэдэг байгаа байхгүй юу? Таавал залуу. За ингээл би бол одоо олон жилийн сонгуулийг зүгээр ингээд гаднаас нь би бол өөр тийм уус төрийн хүмүүстэй ингээд гаднаас нь харж байхад ингээд нэг уулц цуглаан боллоо гэхэд хөрхийдэн тэтгэврийн хөшөд ирдэг. За нэг өлөв долоо хийсэн нэг жоох уучдаг нөхдүүд цуглдаг. Залуучууд нь өөрсдөө ирдэг. Тэгээл янз бүрийн хууль дүрм журам янз бүрийн ярила нийгмийн асуудалтай холбогдлолтой зүйлийг хур зөвлөгөн боллоо. Эсвэл сонгуул их боллоо. Нөгөө л өгөө төгшт нөгөөхи тэгээ насаараа социализмуд бидний төлөө ажилласан хүмүүс одоо хүртэл ажиллаад байгаа байхгүй. Сэтгэлэн зовцсон Монгол улс минь атайхан болчоосоо гээл сонгуулаа ирж итэвтэй өгчөөл ингээл явдаг. Залуучууд нь ерөөд яг үтгэти залуучд байгаад цөөх. Ихэнх нь ингээл сонгуулаач өгдөг, хор зөвлөгөөнд ч ирдэг. Тэгсэн ирнэ. Айгүй хэм ярьдаг тий. Оо, ийм байна. Муултык. Өөрснөө оролцдог, өөрснөө нийгмийн итэх гаргадгүй байж аа болохгүй байж штэ. Тэгэл би энийг одоо ойш нэгэл тий. Энэ байдал гэж яг эргүүлмээр байна. Одоо залуучууд маань бие биенийгаа тий одоо доош нь оруулж одоо ингэж яах биш, хэлэх биш. Өөрсдөө оролцмоор байна. Залуучууд өөрснөө энэ нийгмийнхаа янз бүрийн хурал зөвлөгөө, олон нийтийн арга хэмжээнд идэвхтэй оролцдог болмоор, сонгуультай идэвхтэй оролцдог болмоор маш сайн судалгаатай юм зүм уншиж тийм ээ харж мэдээлэл сайн олж аваад зөв хүмүүсээ сонгодог болмоор цагийг тийм ээ арих дарсанд за бусад одоо юу гэдгийг зугаа цингэл одоо юу гэдгийг илүүд тийм зарцуулах одоо шаардлага байхгүй байхгүй юу. Ингээ харахад л ер нь их амар агаар мөнгө олчихно. Ер нь нэг зугаа цингэл нэг ингээ хөөсөн л хүмүүс харагдаад байхгүй ихэнх залуучууд. Тэгэхээр энийг өөрчлөө. Мэдээж залуучууд зугаацлгүй л яах вэ? Тэр цагаа багасгаад ихэх цагаа болохоор өөрийгөө хөгжүүлэхээр ажиллаад их орноо хараад олон өнцгөөс хараад бас нэг их оронч байхгүй бол бид нар одоо энэ цөөхөн монголчууд энэ сайхан баялагтай орно. Бас тэгээ олон жил бид нар авч яваад үр ашд өвлүүлж үлдэмэр биш. Тэгэхгүй ингээл явж итэл янз бүрийн орны бодлого, янз бүрийн юмнууд
цаагуурч бас явж л байгаа шүү. Тэгэхээр бид нар өөрснөө их оронч ухаантай, эрүүл саруул, арих дарсгүй зөв ухаантай байж бид нар их орноо хамгаалж явна, аварч явна, хөгжүүлж явна, үр хөвттэй үлдэх болно гэж бодоод байгаа байхгүй. Хүн болгон нэг иймэрхүү бодол толгоонд тэмэр байна. Өөрийгөө хөгжүүлэх ёстой шүү. Тэ? Баг сэргийлэх хэрэгтэй, уус орноос хамгаалах хэрэгтэй. Манай орон лөө тэ янз бүрийн байдлаар янз бүрийн сорилтууд бол ирж байгаа тийм ээ. Гад уул уурхай дарин ч ирж гээд, хүнсэн дээр ч ирж гээд, хувцсан нар дээр ч ирж гээд, эдийн засаг дээр ч ирж гээд. Бүх зүйл дээр ингээд дарамтшлууд ирээд байгаа хөөх. Тэгэхээр энэ бид нар хий аврах юм бэ? Бид нар өөрснөө л бид нар өөрснөө л аварна. Тэгэхээр бид нар өөр усаас тийм аврал харах хэрэг байхгүй. Тэгэхээр өөрсдөө гэгэрүүлээ, өөрсдөө оюунжуулээ, өөрсдөө хөгжүүлээ. Тэгээд хамгийн гол нэвтэ байцгаа тий. Жалаг домны үсл хэрэггүй. Би тэр аймгийнх, би усынх, би халах, би ар ханга, би төв аймаг тий. Тэгээд бүх бас бүх барилцсан хоорондоо талцаа болио. Бид нар нэг л монголчууд, нэг л хэл яриа соёлтой, нэг л одоо эзэн Чингисийн үр сад. Бид тэр бүгдээрээ ихтэ байж л их орно аварч үлдэн, их орно хөгжүүлнэ, хойч үйдээ үлдэн, сайхан амьдралыг үлдэн. Энийг л залуучууд маань ястаа нэг би энийг нэг бүксийг ухахгүйхан шиг, нэг айтайхан шиг дэмжээ тийм ээ. Тэр нам ам хамаагүй, альс нам байсан хамаагүй, зүгээр тэр залхам чалаа гэдгийг минь сайхан үргэлжлүүлээд ингээд би нэг өөдөн татаад за боли өөртөө бодохгүй мэг та нар энэ алдраа битсэн үр хүүхдүүдээ хар. Ямар ч хэцүү хүн үр хүүхдүүд хараад бодно шүү дээ. Энэ хүүхдүүдээ нэг айтайхан нийгэм, айтайхан орчинд те хин нэгний боол болгочихгүй юм шүү. Тэ? Дутуу гачуу амьдруулчихгүй юм шүү гэж хүн болгонд бодож байгаа шүү дээ. Тааш бодож байгаа шүү дээ. Тэр эднийхээ төлөө бүгдээрээ эвлэлтэн нэгдэе. Эх орныхоо төлөө сайхан амьдарцгаая. Улсын хөгжил бол сумаас эхлэлтэй, сумдаа хөрөнгө оруулалт хийцгээе. Нийслэл рүүгээ хийгээд ивэл нийслэл рүү бүхэн очлоо, нийслэл хот газар хөдлөлтөд нурлаа. Монгол хайчгүй. Тэгэхээр одоо ерөөсөө энэ хотоос аль болохоо бүгдээрээ гарцгаая. Эх орондоо эзэн болцгаая. Өвөгдөөц, аав ээж, өөрийнхөө төрж өссөн нутгатаа эзэн болж энэ сум орнуудтай хөгжүүлээд. Тэгэх юм бол энэ хотын тэр бүх нөгөө одоо тулгандаад байгаа асуудлууд ч хараа энэ зэгцэрнэ. Би бодоод байгаа. Би бас ингэж бодож байна л да. Манай сум гэх юм, манай Монгол улс чинь залуучуудын орон шүү дээ. Залуучуудын орон. Тэгэхээр зэрэг түрүүн 330 сумд 330 хувьцаат компани байгуулвал яах вэ? Гэхээсээ илүүгээр одоо энэ залуучуудаа энэ одоо бидний амьдарч байгаа их орон газар шарам нь ямар үн цэнээр ирсэн бэлээ гэдгийг тарих махан ясан махандын шингэтэл ойлгуулах одоо тийм илүүгээр зөв хуульд юу сурчлахаас төрүүлээ тийм сэтгэлгээнд хандлаганд өөрчлөлт оруулах тийм сургалц сурчлагын ажлуудыг бас хийгээсэй гэж би бодож итэр засгийг бодлогын чиглэлтэйгээр тийм тэгээд одоо дэлхийн даяарч гэнэ гэж бидтик хоёр даяарч гэнэ гэж нэг хэсэг шүүх одоо дэлхий чинь өөрснөө хувь улс орон бүр өөрснөө бодоод энэ цаг дээр ирэхэд бид нар одоо даяарших гээд хэрэггүй юм а тэгэхээр зэрэг Монгол улс дэлхийн хөгжлөөс 15-аас 20 жилээр хоцорч яваа гэдэгтэр манай залуучууд бас жоохон юм ухамсарлаж өөрснөө дотоо бодлоо дөрөө суртай. Тэгээд энэ маш их үндэсний аюулгүй байдалд маш их нөлөөлж аюул учруулж байгаа энэ гадаа дотоод ди хүнс мөн энэ яз үрийн шашны бодлого байна тийм ээ. Тэгээд ийм энэ мэтийн асуудлуудыг ч гэсэн ерөөхдөө өөрсөндөө хой хувьда тунгаан бодож их орон сэтгэлтэй санаачлахтай. Тэгээ хөдөлмөрч байгаасай л гэж хүсэж байна. Хамгийн гол нь бид нарт хөдөлмөрлөх хэрэгтэй, хөдөлмөрч байх хэрэгтэй. Гадаад дотоод гарах биш, сум орнуудтай хөдөлмөрлөөд энэ баялгаа бүтээгээд маш их түүхийд бүтээгдэхүүн бидний гар дээр ингээ бэлэн байж гэнэ. Энийгээ эцсийн бүтээгдэхүүн болгоо. Хөдөлмөрлөж чадвал бид нарт бол хааж болохгүй бүтэхгүй юм алгаа л гэж хэлмээр. Тэгээд газар нутгаа эзэмжүүлээд сум орнуудтай ирж ажиллаж амьдрахад бодвол эрүүл стрессгүй тайван орчинд бол ажил хөдөлмөрөө хийгээ сайхан амьдрах боломж хүн болгоно байна.